Орой минь Төмөрөөгийн Шоу нэвтрүүлгийн шинэ улирлын эхний дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болж байна. Нэвтрүүлэг маань энэ улирлаас эхлэн пүрэв гараг бүрийн 21 цагаас та бүхэнд хүрч явах болно. Энэ нэвтрүүлгээрээ би та бүхэндээ зөвхөн NBA-гийн сагсан бөмбөг гэлтгүү Монголын спортод болж байгаа үйл явдал болон дэлхийн спортын ертөнцид болж байгаа хамгийн сүүлийн үеийн мэдээлэл болон онцлог үйл явдлуудын талаар ярилцж явах болно. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Jersey Zone. Ингээд нэвтрүүлгийнхаа энэ улирлын эхний дугаараар би тун саяхан буюу энэ 7 хоногт болж өнгөрсөн Монголын хөлбөмбөгийн шгшээ багийн Киргизийн шгшээ багтаа хийсэн тоглолтын талаар ярилцахыг хүслээ. За хамгийн эхний сэдэв маань хөлбөмбөг байх болон за энэ 2019 онд Монгол улсын хөлбөмбөгийн шгшээ баг маань дэлхийн авар шалралт тэмцээний урьдчилсан шатны эхний шатанд амжилттай тоглоод яг одоо 2 дугаар шатны тоглолтуудаа хийж байгаа ийм онцлог үйл явдлууд таарж байгаа. За тэгээд би Киргизийн шгшээ багтаа хийсэн энэ тоглолтын өмнөх тоглолтыг хөлбөмбөгийн холбооныхоо цэнгэлгэд очиж үзсэн. Тэгээд миний хувьд бол яг цэнгэлгэд очиж хөлбөмбөгийн тоглолтыг үзээгүй. Тажикстаны багтаа хийсэн тоглолт. Хэдий тэр тоглолтод манай шгшээ баг маань бас яллагд хүлээсэн ч гэсэн миний хувьд бол хөлбөмбөгийн цэнгэлт хүрээлэнд очиж тоглолт үзээгүй их олон жил болсон байна лээ. За хамгийн сүүлд хүүхэд байхдаа улсын аврал шалралт тэмцээн төв цэнгэлгэд болоход үзчихсэн болов бараг 20 жил болсон байна лээ. Тэгээд Монголын хөлбөмбөгийн хөгжил бол октябрь төвшөнд гарсан байна. Хөлбөмбөгийн шгшээ багийнхаа залуусын тэр тоглолтын зохион байгуулалт, ур чадвар гэх энэ бүгдийг хараад бол хөлбөмбөгийн шгшээ багийнхаа тоглолтыг үзээд маш их баярлсан. За сүүлд хийсэн тоглолтондоо манай шгшээ баг маань хэдий Киргизийн шгшээ багт 2-1 харьцаатай хожигдсон ч гэсэн энэ тоглолт бас Монголын хөлбөмбөг урагшаа алхаж байгаа нэг амжилтын шалгуур болсон ийм тоглолт байсан баг. За Киргизстаны шгшээ баг манай шгшээ багаас 86 байрын урд FIFA-гийн ранкед бол бичигддэг юм байна лээ. Тэгээд ийм багтаа ямар ч байсан 2-1-ийн харьцаатай тоглолтын эцсийн үр дүн дууссан тоглолт бол хэдий хүссэн үр дүндээ хүрч чадаагүй ч гэсэн тодорхой хэмжээнд бас манай хөлбөмбөг арай өөр төвшөнд гараад иржээ гэж ингэж харагдаж байна. Тэгээд Монголын хөлбөмбөгийн шгшээ багийн тоглогчид за лигийн тэмцээн бас сайжрахын хэрээр спонсорууд бусад хамтарч орж ирж байгаа удирдлага зохион байгуулалтын багийнхан гэдэг хөлбөмбөгд бол том өөрчлөлт гарч байгаа нь харагдаж байна л да. Тэгээд хөлбөмбөгийн спортод хөрөнгө оруулалт хийж байгаа багийн эзэд болоод холбоотой хамтарч ажиллах бүх улсуудад бас хөлбөмбөгийн спорт сонирхтойгоо өмнөөс баярлалаа гэж хэлэх хэрэгтэй баг. Хөлбөмбөгийн шгшээ багийнхаа тоглолтыг үзэж байхад тэгээд юу бодогдсон гэхээр манай хөлбөмбөг энэ хэмжээнд ирэх гэж бас нэлээд юмыг тууллаа. Яг тэгэхээр би одоо жоохон хүүхэд байхад 9-10 настай байхад энэ Монголд бол хөлбөмбөг л тоглолдог гэсэн. Бид нар байр болгоны гадаад талбайтай том жижиг нь хамаагүй хүүхдүүд ер нь хөлбөмбөг тоглолдог гэсэн. Хөлбөмбөгийн спорт чих алдартай байж тэгээд юу болсон гэхээр бид нар чи 90-ад оны шилжилтийн зах зээлийн тэр үед ороод тэрний дараа Улаанбаатар хотын маань төлөвлөлт энэ тэр янз бүрийн юмнууд болоод нөгөө хамаг байдаг хөлбөмбөгийн талбаанууд маань эхлээд тоосхон гараж болсон, төмөр гараж болсон. Яванда сургуулиудын ард байдаг хөлбөмбөгийн талбаанууд маань бүгдээрээ байшин барилга баригдаж ирсэн. Тэгээд ерөөсөө энэ спортоор хичээллэх хүүхд залуусынхаа боломжийг хаагаад томчууд маань өөрсдөө энэ бүгдийг сөнөцсөн шүү дээ. Тэгээд одоо бол хөлбөмбөгийн талбаач их болж байна. Энтэнд хөлбөмбөг тоглож байгаа футзалын төрлөнч хөгжиж гин гэдэг хөлбөмбөгийн спорт бол сэргэж ирж байгаа юм харагдаж байгаа. Тэгээд би өөрөө Чингэлтэй дүүргийн 50 дугаар сургуулийг 10 жилийн сургуулаа төгссөн. Тэгээ манай сургуульчин хойно бас шорон ч гэсэн айтайгаа хөлбөмбөгийн талбайтай байхгүй тэр үе чинь. Тэгээ бид нар тэр талбай дээр очиод бөмбөг хөшүүлээ хэдий жоохон хүүхдүүд ч гэсэн шорон ч гэсэн хөлбөмбөгийн талбайтай даас нөө хөнгө атлетикийн талбайтай манай сургуульчин намрын спортка тэгэл хавар намрын спортка гэдэг бид нар жоохон багч хөнгө атлетикийн төрлөөр тэр олон тэмцээн уралдаан болдог байл шүү дээ. Тэгсэн байхгүй сүүлд яасан нөгөө сургуулийн маань арын спорт талбай тэр чигээр барилгууд болцсон. Тэгээ энэ бол ганц миний төгссөн 50 дугаар сургуулийн жишээн дээр биш байх. Улаанбаатар хотын олон сургуулиуд бол энэ байдлаар спорт талбай хамаг юм алдсан байх. Тэгээд тэн дээр нь барилгууд баригдсан. Орон сууцны барилгууд ч бүр тэр чигээр нь талбайг нэзлээд авцсан. Тэгээд сургуулийн иргэн тойрон чинь сул талбай ер нь байхгүй болтол нэг. Ингэж бид нар чинь нөө хүүхэд залуусынхаа спортоор хичээлэх бүх боломжуудыг хаагаад бүр юу ч үгүй хийгээ ийцсэн. Тэгээд одоо нэг сүүлийн 10 жилд бас нэг арай гайгүй болж байгаа юм болов. Эхнээсээ бас зарим сургууль талбайгаа авч үлдэж гин, нэмж талбайгаа сайжруулж гин. Тэгээд 5 дугаар сургуулийн талбай их гоё талбай санагддаг. Их гоё одоо зүйлийг энэ төр тавьчихсан те. Өшөө бас тэгээд хэд хэдэн тийм талбайтай сургуулиуд байгаа. Тэгээд хөлбөмбөгийн спорт ямар ч байсан ингээд нэг буцаад айтайхан хөгжих эхлэл суурн ингэж бүр бага юмнаас анхныхаа ийм юмнаас тавигдаад одоо энэ тоглож байгаа тоглогч чинь мэдээж
тэгэл ингэж тоглож байгаад гарч ирсэн байлгүй дээ. Тэр нөхцөл бололцоонд бүрдчихэж тийм учраас хөлбөмбөгийн спорт альва нэг спорт ингээ хөгжихийн тулд тэр суур бааз их чухал учраас хөлбөмбөгийн талбаанууд өшөө олноороо бий болоод байгуулагдасаа гэж хүсэж байна. Тэгээд одоо саяхан бас Чингэлтэй хайрханд гоё талбай шинээр бий болсон байна лээ. Ингээд олон талбай, олон заал танхим байх тусам тухайн спортоор хичээлэх ийм хүүхд залуучууд ихээр гарч ирнэ гэж ингэж л харж байна. Тэгээд би миний хүүхдүүд яг тэр 9-10 настай байхдаа хөлбөмбөг тоглодог байжгаад яагаад сакс руу ихэнх нь орцсон гэхээр 1993 оны намар 93 оны NBA-гийн финалийн тоглолтыг Монголд бичлэгээр гаргадаг. Тэндээс ер нь олон хүүхдүүд сакс руу орсон баг. Тэгээд мэдээж Майкл Жорданы тоглолтыг үзээд Chicago Bulls багийг дэмжиж тэр үеэс би бол сакс руу эргэлт буцалтгүй орцсон. Тэгээд сакс бөмбөгийн заалнууд нь одоо хөлбөмбөгийн заалыг бодвол тэр чинь өвл заал авах боломжтой байсан гэдгээр юм уу. Тэгээд 10 жилийн сургуульд чинь би нээр орохлоор хөлбөмбөг тоглохоос илүү саксл тоглодог байлаа шүү дээ. Манай сургуулийн заалнууд арай бас жижигхэн заал байсан. Тэгэл сакс руу эргэлт буцалтгүй орсон гол шалтгаан тэр байх. Тэгээд миний үеийн олон хүүхдүүд ер нь хөлбөмбөг сонирхдаг, өөр спорт сонирхдаг байж сакс руу татгаж орсон тийм хүүхдүүд зөндөө байх. Тэгээд гэхдээ ямар ч байсан ингээд сүүлийн жилүүдэд Монголын хөлбөмбөгийн шгшээ багийн амжилт олон шинээр энэ спортод дурлах хүүхдүүдийг араасаа татан оруулж байгаа гэдэгт нь би итгэлтэй байна. Тэгээд хөлбөмбөгийн цэнгэлгэд болж байгаа тоглолтоо бид нар бүгд цэнгэлгийг дүүртэлн очиж үзэж, шгшээ багаа дэмжиж, гадны ямар нэгэн баг дэмжихээс илүүтэйгээр шгшээ багаа дэмжиж тоглолт үзэх нь ямар өөр одоо мэдрэмжийг өгдөг, ямар гоё одоо сэтгэл ханамж авдаг вэ гэдгийг сүүлд би 9 сард болсон Тажикстантай хийсэн тоглолтоос бол үнэхээр гоё мэдэрсэн. Тэгээ өнгөрсөн 7 хоногт бид нар чи Японд тоглолт хийлээ. Энэ 7 хоног гэртээ Кыргызтэй тоглолт хийлээ. Дараагийн хөлбөмбөгийн шгшээ багийн маань тоглолт нь Минамарын багтаа 11 сарын 19-нд хийх тоглолттой байгаа юм байна лээ. За тэгээд дэлхийн аврал шалралт тэмцээний 2 дугаар шатны урьдчилсан шатны 2 дугаар шатанд F хэсэгт манайх Япон, Тажикстан, Кыргыз, Минамар гэсэн багуудтай орчихсон. Тэгээ одоогийн байдлаар манайх 4 тоглолт хийгээд 1 хожил авсан 3 оноотой явж байгаа. За Минамарын дараагийн манай тоглох баг маань бол харах оноо авч чадаагүй ийм байдалтай байна лээ. Тэгээд ямар ч байсан зүгээр энэ тоглолтууд болоод дуусахад Монголын хөлбөмбөгийн шгшээ баг урд өмнөх түүхэндээ дэлхийн аврал шалралт тэмцээний урьдчилсан шатанд хамгийн олон тоглолтоо хийсэн, хамгийн хол явсан амжилтаа үзүүлчихсэн. За тэгээд дэлхийн ранка хідээр ахиулдгийн те ямар ч байсан өмнөхөөсөө бол ахиулсан байдалтай ийм байхаар байна. Тэгээд хөлбөмбөгийн шгшээ багийн нийт бие бүрэлдэхүүн болоод холбооны удирдлагууд за Монголын хөлбөмбөгийг хөгжүүлэхийн төлөө зүтгэж байгаа бүх улсуудад би спорт сонирхч үзэгчдийн өмнөөс өөрөө бас спортод дуртай хавьд та бүхэнд бүгдд нь баярлал талархаж байгаа шүү гэдгийг энд хэлхийг хүсэж байна. Ингээд дараагийн 11 дугаар сарын 19-нд болох тоглолтод шгшээ багтай амжилт хүсье. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Jersey Zone. Дараагийн миний ярих зүйл маань Монголын сагсан бөмбөгтэй холбоотой Монголын сагсан бөмбөг тэр дундаа 3-9-3 сагсан бөмбөгийн шгшээ багууд маань шатны төвшөнд маш гоё багтан амжилтыг үзүүлж байгаа. Энэ ялангуяа 2019 он бол манай 3-3 шгшээ багийн хувьд бол үнэхээр гоё жил болж өнгөрч जैन. Тэгээд саяхан MMC Улаанбаатар MMC Energy баг маань чэжүүд болсон дэлхийн Гран При төрүүллээ. Азийн багуудаас анх удаага төрүүлсэн тохиолдол нь болсон гэдэг манай багийн хувьд бол бас хамгийн сайн амжилттай үзүүлсэн. Өмнө Гран При ер нь 4-р байрт ороод ингээ яваад ирсэн бол сайн сүүлийн тэмцээнд бол үнэхээр гайхалтай тоглож төрүүлж биднийг баярлууллаа. Тэгээд энэ 2019 онд бас Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод 3-3-ын өсвөрийн дэлхийн аварга болсон тий. Төв талбайд болсон энэ тэмцээнийг би өөрөө очиж үзээд шгшээ эрэгтэй эмэгтэй шгшээ багаа дэмжээ. За баг маань хожоод ингээд явхаар өөрсдийнхөө багийг дэмжиж монголчууд тэгж гоё тэмцээнээ үзэж бүгд шгшээ багыг дэмжижсэн. Тэр мөчүүд бол үнэхээр гоё байлаа. Тэгээд манай хүүхдүүд маань ч гэсэн U18 насны баг маань ямар гоё ирээдүй байгаа вэ гэдг нь тэр тэмцээнээр харагдсан. Дэлхийн шилдэг олон орны багуудаа гоё өрсөлдсөн шүү дээ. Тэгээд тэрний дараа U23-ын баг маань мөн дэлхийн аваргад явлаа. За Азийн тэмцээнүүд байна. Өшөө олон тэмцээнүүд яваад амжилт гаргаж байгаа нь 3-3 багийнхаа амжилтуудаар бахархаж байна л да. Тэгээ хамгийн сүүлдэхэд энэ 7 хоногт тусгай олимпийн наадамд манай 3-3-ын баг зүү олимпийн тусгай олимпийн наадамд яваад мөнгөн медаль аваад ирсэн. Тэгээд энэ багийн тамирчид болоод дасгалжуулагч Мандуул Дашка гэдэг 3-3 сагсан бөмбөгийн холбооны за мөн одоо тусгай олимпийн энэ багийнхандаа бүгдд нь баяр хүргэмээр байна. Тэгээд энэ төрөл бол монголчууд бидний хувьд зогтож гин болж гин бид нар энэ төрлөөр амжилт гаргаж болох юм байна гэд. Тэгээд сайн юм болоод тамирчид маань ингээд тэмцээн уралдаанд ороод амжилт үзүүлж байгаагийн хажуугаар бас янз бүрийн
бас юунууд гарж ийн л да 3-3 төрөл нь одоо дэлхийн тийм сайн үнэлэгддэггүй дэлхийн улсууд нь шилдэг бага явуулдаггүй ч гэдэг юм. Тэр дэлхийн бус орнууд энэ спортод яаж ач холбогдол өгж ийн ямар бага явуулж ийн гэдэг бол бидний асуудал биш шүү дээ. Бид нар өөрсдийнхөө болж байгаа юмар өөрсдийнхөө боломжийн хэрээр л энэ төрөлд амжилт гаргах хэрэгтэй. Тэгээд жишээ нь Америкийн багийг их ярьдаг. Америкийн яг одоо NBA-ийн тоглогчид нь бол мэдээж энэ 3-3 төрөлд ирэхгүй шүү дээ. Тэгээд сонирхчийн хэмжээнд тоглож байгаа эсвэл NBA тоглож байгаа байсан ийм тоглогчид нь л ирж байгаа. За би сүүлд нэг Америкийн шгшээд Роби Хамл гээд Пердугийн их сургууль тоглож исэн. Миннесота Төмөрөөгийн баг тоглож исэн тоглогч тоглож байгааг харсан. Тэгэхээр ингээд NBA тоглож исэн хэмжээний ийм тоглогчид тоглож ийн гэдэг чинь одоо эдгээр улсууд энэ 3-3 төрөлд бас нэг ач холбогдол өгж эхэлж гэнэ гэсэн үг шүү дээ. За харин тэр Америкт болдог Big 3 гэдэг лигтэй бас андуураад идэг. Тэр бол NBA тоглож байгаа зодог тайлсан, NBA тоглохоо болсон ийм тоглогчид тоглодог, мэрэгжлийн хагас мэрэгжлийн шахуу тоглогчид тоглодог ийм лиг. За харин FIBA-гийн 3-3 гэдэг бол тэр одоо мэрэгжлийн лигээс огт тусдаа шал өөр лиг гэдгийг энд бас анхаарах хэрэгтэй баг. Тэгээд FIBA-гийн тэмцээнүүд маань насны ангиллаараа болдог бол за тэр Big 3 лигд бол насны ангиллал хамаагүй зодог тайлсан л бол NBA хамгийн багадаа бас нэг 6 жилээс дээш 5 жилээс дээш тоглосон туршлагатай байх ёстой гэсэн юм шалгуур үзүүлэлтэд байгаа. Тэгж тоглож байсан тоглогчдын тоглож байгаа. Тэр бол мэрэгжлийн шоу хийдэг ийм лиг. FIBA-гийн тэмцээнүүд бол олон улсын хэмжээнд ТV дэлхийн аварга за мөн дэлхийн хэмжээний Гран Пригийн тэмцээнүүд одоо ингээ олимпийн төрөл болсон. Олимпийн аварга шалгаруулах ингэж болдог тэмцээнүүд учраас энэ хоёр 3-3 лигийг бас хооронд нь хольж утгаж андуурмааргүй байна л гэж ингэж өсмээр байна. Тэгээд 3-3 төрөлд манай багуудын гаргаж байгаа бүх амжилтууд бүгд энэ төрлөөр саксмонгийн спортоор өшөө олон хүүг залуучууд хичээлж энэ одоо спортод дуртай болоход бол маш том нөлөөг үзүүлж байгаа. Яг тэгэхээр бодиттойгоор бид нар энэ төрлийг тоглож чадах юм байна. Эрэгтэй эмэгтэй аль ч багууд маань хүүг залуучууд маань тоглож болох юм байна гэдгийг удаа дараа батлан харуулж байгаа учраас 3-3 энэ төрөл өшөө цаашаа сайн хөгжиж явна. Бид нар ч энд бас амжилт гаргах боломжтой байна гэдгийг харж байна. Тэгээд 3-3 саксмонгийн холбооны нийт одоо босоод одоо бүгд нь баяр үргийн мөн мэдээж өөрсдөө энэ төрөлд сорж байгаа тамирчтай бүх шатны бүх насны ангид тоглож байгаа тамирчтай бүгдээрэнд нь бас баяр үргэмээр. Тэгээд энэ 7 хоногийн үед манайхан 3-3 төрлөөр 2 тийшээ 3 ч тийшээ тэмцээнд явцсан байгаа. За нэг нь түрүүний тусгай олимпийн тэмцээн Зүүн Азийн. За тэгээд дэлхийн энэ жилийн хувьд 3-3 төрлийн хамгийн сүүлийн том дэлхийн их дуулга Сауди Арабын хаанд болсон Жада хотод болж байгаа энэ тэмцээнд манай Улаанбаатар MMC Energy, Аранга тайхар ADM, Алтан дорнд Монгол эдгээр багууд явсан. Тэгээд энэ хоёр багтаа хоёуланд нь амжилт хүсье. За мөн яг энэ өдрүүдэд бас U23 насны World Beach Games буюу эсний наадам гэдэг бас энэ тэмцээн болж байгаа. Ингээд оролцох тэмцээн хангалттай олон байна. Энэ төрлийг дэлхийн бүх спорт холбоотууд спортын одоо олимпийн төрөлд орсон учраас олимпийн хороод ч гэсэн анхаарж байна. Тийм учраас олон улсын олимпийн хороо тийм учраас 3-3 сагсан бөмбөг өшөө цаашаа илүү сайн дэлгэрч хөгжихнэ гэж ингэж л харагдаж байна. Тэгээд яг би одоо 3-3 төрлөөр тэгээд манайх дэлхийд бас энэ чансаа өндөр байхын тулд дотооддоо тэмцээн оролдоон их олныг зохион байгуулдаг байх тийм шаардлага байдаг гэж сонссон. Тэгэхээр одоо 5-5 сагстайгаа адилхан мөн хөлбөмбөгийн тэмцээнүүдийн адилаар 3-3 ингээд шар шатны насны ангиллын хот дүүрэг аймаг улсын авраг шалгуулалт тэмцээнүүд ингээд зохион байгуулалтаар болж явах хэрэгтэй байна. Тэгжээж манай мөн одоо мэрэгжлийн тэмцээнүүд тэгжээж манайх өөрсдөө олон тэмцээн авч тэмцээн зохион байгуулж иж энэ маань цаашаа ингээд хөгжиж явах юм байна гэсэн ийм ойлголттой болсон. Тэгээд 3-3-ын тэмцээн уралдаанууд гэсэн цаашдаа олон болох байхаа гэж ингэж найдаж байна. Дараагийн хэсэгтээ би тун удахгүй эхлэж байгаа NBA-гийн шинэ улирлын талаар өөрийн бэлтгэсэн мэдээлэлээс та бүхэнтэй хуваалцуулна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Jersey Zone. Одоо харин та бүхэндээ тун удахгүй 6 хоногийн дараа эхлэж байгаа NBA-гийн шинэ улирлын талаар ярилцахыг хүсэж байна. Тэгээд NBA-гийн шинэ улирал эхлэхийн өмнө лигийг төдийгүй одоо дэлхийн нийтийн спортын ертөнцийг дөргиосон нэлээд хэдэн асуудлууд боллоо. За NBA маань өөрөө жилийн 365 хоног 7 хоног 24 цаг тасралтгүй entertainment байдгаар онцлогтой нэг юм лиг. За сайн муу эрг сүрэг янз бүрийн мэдээллүүд тогтмонд гарч идэг. Тийм ч учраас дэлхийн дахинд спорт сонирхтыг хамгийн их араасаа дагуулж идэг ийм лиг. Тэгээд NBA-гийн улирал эхлэхээр NBA Twitter мөн эргэж ирдэг. Twitter зөвхөн NBA-гийн талаар бичдэг. Америкийн болоод дэлхийн олон сэтгүүлчид #NBA Twitter гэсэн хаштагтайгаар энэ явж байгаа бүх мэдээллүүдийг авах боломжтой. Хэрвээ та Twitter ашигладаг бол
Тэгээд яг хоо саяхан болсон үйл явдлыг би бас манай зарим үзэгчд маань дийлэх нь бас тодорхой мэдээлэлгүй байж магадгүй. Тэгээд би энэ дээр мэдээлэл өгье гэж бодлоо л доо. NBA жил болгон 10 дугаар сард дэлхийн аялын тоглолтын хүрээнд улирлын өмнөх урьдчилсан тоглолтыг бүгд хятад улсад хийдэг. Шанхай, Бээжин, Шинжэн гэсэн хотуудад ер нь эдгээр тоглолтууд болдог боломжтой. Тэгээд энэ жилийн үед Brooklyn Nets болоод Los Angeles Lakers багууд энэ тоглолтыг хийх багуудаар сонгогдоод байсан. За харин Японд бас улирлын өмнөх урьдчилсан тоглолтыг хийхэд Houston Rockets баг сонгогдож ингэж явсан байгаа. За тэгээд үйл явдал маань юу болсон гэхээр NBA-гийн Houston Rockets баг бол хятадын зах зээлд хамгийн олон фэнүүдтэй, хамгийн том оролцоотой, хамгийн том байр суурийг эзэлдэг ийм баг. За саяхнаас тэгээд Brooklyn Nets болоод Minnesota Timberwolves гэсэн багууд мөн хятад бизнесмен эзэнтэй болоод эдгээр багууд ч гэсэн энэ зах зээл дээр эзлэх байр суурь нь бол нэмэгдэж байгаа. За Houston Rockets багийн хамгийн гол шалтгаан бол мэдээж тэд хятадын хамгийн домог тоглогчдын нэг Yao Ming-ийг драфт номер 1-ээр сонгож авчихсан. Энэ нь тэднийг хятадын зах зээл дээр хамгийн хүчтэй, хамгийн олон хөгжөөр нэмжигчтэй ийм баг болгосон. За тэгвэл Houston Rockets багийн ерөнхий менежер Daryl Morey хятад болохын тоглолт эхлэхээс нэг хэдхэн хоногийн өмнө Хонконгод болж байгаа эсэргүүцлийн жагсаал болоод байгаа. Энэ бол Хонконгийн дотоод асуудал гэсэн байр суурьтай хүмүүс ч олон байна. За эсэргээрээ Хонконгод ингээ хүний эрхийг зөрчиж байна гэсэн тэр оршин суугчдыг хятадын засгийн газар авчин гадуурах чинь гэсэн ингээд нэг янз бүрийн ийм улс төрийн юмнууд болоо сүүлийн 3-4 сар явж байгаа та бүхэн мэдж байгаа. Тэгсэн Daryl Morey ерөнхий менежер маань Free Hong Kong гэдэг тийм жиргээ хийцэн. За тэгэл тэрнээс нь бол бөө асуудал үүслээ. Хятад улсын дотоод асуудалд оролцсон. За хятадын засгийн газараас NBA-тэй хамтарч ажиллах тал дээр шууд ихний хоригуудыг тодорхой хэмжээний байгууллагуудаараа тавиад эхэлсэн. Хамгийн түрүүнд хятадын сагсан бөмбөгийн холбоо буюу CBA Houston Rockets багтаа хамтын ажиллагаагаа зогсоолоо. Араас нь NBA-гийн тоглолтуудыг ч гэсэн хятадд гаргадаг Tencent гэдэг хамгийн том спортын сувг нь ер нь гарахгүй байдалтай болоод ингээд янз бүрийн асуудлууд араасаа бөөн юм дагуулад ингээ байж тэл NBA-гийн комиссар Адам Silver за NBA-гийн багийн эзэд болоод багийн ажилчид эсвэл тоглогч хэн нэгэн өөрийнхөө чөлөөт үгээ илэрхийлэх энэ эрхээ эзэлснийхэн төлөө бид нар тэр хүнтэй ямар нэгэн байдлаар хариуцлага тооцохгүй гэдээ бас нэг ийм утгатай мэдээлэл хийцэн. За ингээл энэний араас бөөн асуудал болсон. Тэгээд нөгөө Бээжин, Шанхай, Шинжэн хотуудад болдог тоглолт маань бүр цуслагдахтаа хүрээд гэхдээ ямар ч үсэн эцэст нь тоглолтууд нь бол болсон. Тоглолтууд болохдоо тоглолтын эргэн тойронд болдог бусад спонсоруудтай холбоотой эдгээр асуудлууд бүгд болоогүй. За NBA Cares хөтөлбөрийн хүрээнд маш олон арга хэмжээ болдог. Дээрээс нь хүүхэд багчуудад зориулсан маш олон арга хэмжээ болдог. Эдгээр юмнууд нь аль аль нь болоогүй. Тэгээд нөгөө NBA-гийн комиссар Адам Silver маань хятад очсон. Тэгээд ямар ч үсэн тодорхой хэмжээний хүмүүстэй уулзсан ч гэсэн шийдлийг олж чадаагүй байгаа. Ингээ хоёр талд хоёр үл ойлголцох байдал үүссэн. Энэ сүулдэ юг дагуулахаар болчих чинь гэхээр маш том эдийн засгийн асуудал дагуулахаар нэг ийм үр дүнтэй үр дагавартай ийм юм болчлоо. Тэгээд LeBron James, Brooklyn Nets, Los Angeles Lakers багууд тоглолтоо хийсний дараа Америкт буцаж ирээд за 2 өдрийн өмнө уржигдэр Lakers багийнхаа бэлтгэлийн үеэр бэлтгэлийн дараа сэтгүүлчтэй уулзаад яриа өглөөлтөө. Тэгээд нөгөө ярилцлаган дээр яг энэ талаар ярилцсан. Тэгээд энэ ярилцлаган дээр LeBron James юу гэж ярьсныг та бүхэнд сонирхуулъя. Яг энэ нөхцөл байдлын үед түүнд хангалттай мэдээлэл байгаагүй юм болов уу гэж харж байна. Би болон манай багийнханд хэн ч энэ талаар мэдээлэл өгөөгүй. Тийм ч учраас өмнө энэ талаар ямар нэгэн мэдээлэл хийх гэж яараагүй юм. Одоо ч энэ бодол маань хэвээрээ. Энэ асуудалд хандсан лигийн байр суурийг юу гэмээр байна? Би энэ талаар шүүмжил хэлмээргүй байна. Гэхдээ ямар нэгэн зүйлийн талаар хангалттай мэдээлэл байхгүй, энэ талаар бодиттой зүйл мэдэхгүй бол шүүмжил хэлэх шаардлагагүй гэж бодож байна. Үр дүн нь ямар байхыг хэн ч мэдэхгүй шүү дээ. Энэ нөхцөл байдал манай лигийг мөн Америкчууд биднийг юунд хүргэснийг бид нар бүгдээрээ харж байна. Хятадын ард түмнийг ч гэсэн ямар байдалд хүргэснийг харж байгаа хаа. Бодлогогүй хэлсэн зүйл чинь ямар үр дүн дагуулахыг урьдчилан харж байгаасаа гэж хэлье да. Ийм сургамжтай үйл явдал боллоо. За та бүхэн сая LeBron James-ийн сэтгүүлчд өгсөн ярилцлагын хэсгээс сонслоо. Тэгээд ерөнхийдөө юу гэж хэлснийг ямар утгатай зүйл ярьсныг ойлгосон баг. За ингээд Twitter-д LeBron James-ийн эсрэг хандсан түүнийг
хэлсэн үгийг нь шүүмжилсэн, буруу байр суурь илэрхийллээ гэж үтсэн маш олон ийм жиргэнүүд явлаа л да. Тэгээд LeBron James өөрөө сүйд нэг жиргээ явуулсан байгаа. Тэрийг нь одоо бас та бүхэнд харуулъя. За тэгээд энэ жиргэнийхэн доотлолт нь хариулт бичсэн энэ олон мянган жиргэнүүд байгаа. Тэгээд би өчигдөр нэвтрүүлэгтээ бэлдэж байхдаа тэр жиргэнүүдээс нь уншлаа л да. Нэг 500 600 хүрээд цаашаа бол явахсангүй. Тэгээд ер нь миний уншсан тэр 500 600 жиргэнд бол эрэг одоо сэтгэлдээ LeBron James-ийг дэмжиж байгаа, LeBron-ы талд байгаа тийм жиргээ бол маш цөөхөн байлаа. Бүгд шүүмжилсэн. За тэгээд чөлөөт ертөнцид Америкийн нэгдсэн улс чинь чөлөөт ертөнц үгээ хэлэх эрхчлөөтэй эрхчлөөний орн гэдгээр одоо дэлхийд дахинд ингэж л мэдэгддэг орн шүү дээ. Тэгээд ийм эрхчлөөтэй оронд амьдарч зүгээр өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлсэний хүнийг ингэж буруутгах гэдэг чинь буруу гэж LeBron-ыг шүүмжилсэн. За дээрэс нь хятад улсын зах зээлээс LeBron-ы өөрийн нэрийн брэнд LeBron James гэдэг энэ брендийн олдог орлого ашиг одоо бизнесийн холбоо энэ бүх юмнуудаа өөрөө авч үлдгээд яг товчхондоо бол ер нь мөнгөний өмнө бүх хилөө гэсэн тийм байдлаар бол LeBron-ыг маш ихээр шүүмжиллээ. LeBron цаашлаад энэ асуудал намжих гэж нэлээд удах бах. Би бол хувьдаа энэ улирал ер нь дуслын асуудал янз бүрийн байдлаар сүгдэж яригдах болов гэж бодож байна. Яг одоо Америкийн төдийгүй дэлхийн нийтийн спортын ертөнцид бол хамгийн одоо шууган дагуулсан ийм асуудал болчлоо л доо. Тэгээд NBA гэдэг энэ лиг маань ер нь яахын аль нэг улсын засгийн газартаа ингээд тэр засгийн газрын шахалтаас болоод өөрсдийнхөө хийдэг үйл ажиллагаа үндсэн одоо гол зарчмаасаа ингээд хазаах юм уу ч гэдэг юм уу янз бүрийн байдлаар ийм шүүмжлүүд явж байна. Тэгээд миний хувьд бол би энэ дээр аль нэг талын зөв аль нэг талын буруу гэж ямар нэгэн ийм одоо мэдээлэл бол хийх гэсэнгөө зүгээр болж байгаа үйл явдлын хувьд бол ийм болж байна. Тэгээд Хонконгд үүссэн тэр нөхцөл байдал Хонконг маань өөрөө хятадын нэг хэсэг. За тэгээд дээрээс нь энийг шүүмжилсэн тэр багийн ерөнхий менежер Daryl Morey-гийн хувьд хэрвээ Houston Rockets багийн ерөнхий менежерээс өөр хүн ингэж жиргсэн бол ингэж их анхаарал татах байсан үгүй юу гэж хүртэл бас бодогдож байна лээ. Яа тэгвэл зүгээр одоо шинэ мэдгүй аль нэг өөр багийн ерөнхий менежер тэгж жирглээгээд тэр баг нь хятадын зах зээл дээр тийм одоо алдартай том тоглогч биш. Тийм байсан бол энэ асуудал ингэтлээ ус төржиж явахгүй байсан юм болов уу яасан юм бол гэж янз янзаар бодож байна. Тэгээд энэ асуудал цаашлаад бол нэлээд юм дагуулах бах. Тэгээд яг энэ цаг мөчч бас Америк нэгдсэн улс бүгдээрээ хятад ард улсын энэ хоёр улсын хооронд бас худалдааны дайн гэдэг янз бүрийн юм болж байгаа. Ийм үед одоо ийм болж байгаа нь тэгээд улс төрийн асуудлыг улам бүрэл сэргээж байна л да. Тэгээд спорт улс төрөөс ангид байх ёстой гэж ярьдаг. За гэвч бүх юмны ард улс төр байдаг ч гэж бас ярьдаг. Тэгээд одоогийн үсэд байгаа энэ нөхцөл байдал дээр эцэст нь ямар үр дүн гараад яаж одоо талууд ойлголцох энэ асуудлыг яаж давж гарахын гэдэг нь бол үнэндээ тодорхойгүй байна. Тэгээд Daryl Morey менежерээс эхэлсэн энэ асуудал ингээд NBA гэдэг дэлхийн хамгийн шилдэг энэ спортын лигийг хүртэл ингээд улс төрийн асуудалтай авчирлаа. Цааш хамгийн том зах зээлээ алдах уугүй юу гэдэг дээр хүртэл ирж байна. Одоо хятадын Tencent спорт цогц хэрвээ NBA-ийн тоглолтуудыг шууд дамжуулах тэр гэрээгээ цуцлах юм бол 4 тэрбум орчим долларын алдагд шууд хүлээнэ гэсэн нэг ийм урьдчилсан мэдээлэл байна лээ. За дээрээс нь бас NBA-ийн сагс сонирхдаг бол та Adrian Wojnarowski гэж нэрийг маш сайн мэдэх ёстой. Америкийн сэтгүүлчийг дагаж би бол мэдээлэл авдаг. Тэгээд энэ эрхэм маань ESPN сувгаар Америкийн хамгийн том спортын сувгад өөр ингэсэн нэвтрүүлэгтэй. За тэгвэл Tencent network буюу хятадын хамгийн том сувг дээр бас Wojnarowski сэтгүүлч маань нэвтрүүлэг хийхээр яригдчихсэн. Тэгээд одоо энэ нэвтрүүлэг нь бас зогсож магадгүй болчиход байгаа юм лээ. Энэ төсөл нь цааш үргэлжлэхгүй байж магадгүй. Эхлээчгүй бах та одоо зогсох гэж. Яасан гэхээр Daryl Morey менежерийн Хонконгийг чөлөөлсөн жиргэн дээр 5 дарцсан, лайк дарцсан гэсэн. Тэгээд хятадын тал нь ийм одоо үзэл бодолтой энийг дэмжиж байгаа юм чи ер нь энэ нэвтрүүлгийг хийх шаардлага байна уу гэсэн юм хүртэл яригдж байгаа гэсэн. Тэгэхээр гээд нэг жиргэний араас гээд маш олон ийм үйл явдлыг дагуулж байгаа ийм асуудал болж байгаа. Тэгээд яг одоо NBA гэдэг лигийг бас нэг талаараа тест одоо шалгуур болох ч нүдаа л гэж харж байна. Тэгээд энэ бүхний ард бид нар яаж гарах нь тэр сонирхолтой байна. Ингээд Daryl Morey менежерээс эхэлсэн NBA болоод хятадын засгийн газрын хооронд болж байгаа асуудал одоогийн байдлаар нэг иймэрхүү шатанд явж байна. Дараагийн нэг одоо хохирогч болох хүн гараад ирсэн. Энэ нь бол LeBron James болчлоо. Тэгээд LeBron-ы өөрийнхөө хийсэн дэр мэдээллийн төлөө араас нь дахиж ямар нэгэн аль биесны мэдээлэл хийгээгүй байгаа энэ үед тэгээд ер нь нэг хэсэгтээ чимээгүй байгаад энэ асуудлыг намжаасан дээр болов гэж
ингэж би хувьдаа бодож байна. Тэгээд энэ асуудал ямар ч байсан NBA-г болоод NBA-гийн од тоглогчдыг инхүү бас нэг асуудалд авчирч байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Jersey Zone. Эргээд тавтаа морил Төмөрөөгийн Шоу нэвтрүүлгийн шинэ удирлын эхний дугаар та бүхэнд хүрж байна. За NBA-гийн шинэ удирдал маань тун удахгүй эхлэх гэж байгаа. Ирж байгаа удирдлын хувьд ямар онцлог он сар үйл явдлууд болох гэж байгаа вэ гэдэг тал дээр би бас товчхон нэг мэдээлэл хүргэе гэж бодлоо. За удирдлын өмнө хүртэлсэн тоглолтууд маань 10 сарын 19-нөр өндөрлөн манай хуваараар. За ингээд 10 дугаар сарын 23-нд буюу 6 хоногийн дараа NBA-гийн удирдал маань албан ёсоор эхэлнэ. За энэ жил удирдлийн тоглолтыг Mexico City-д хийх 4 багийн 2 тоглолт байгаа. Dallas Mavericks, Detroit Pistons, San Antonio Spurs, Phoenix Suns. Эдгээр багуудын тоглолт маань 12 дугаар сарын 12-нд, 12 дугаар сарын 14-нд болох юм хуваартай. За тэгээд шинэ он гараад 1 дугаар сарын 5-нд 10 өдрийн гэрээ хийдэг энэ боломжууд нээгдэнэ. За 1 дугаар сарын 10-нд аль нэг тоглогчдын гэрээ 1 дугаар сарын 10-ны дараа цуцлагдахгүй бол удирдал дуустал эдгээр тоглогчдын гэрээ нь хүчинтэй болдог. Бас ийм үе маань эхлэх ёстой. За тэгээд Франц улсын нийслэл Парис хотод NBA-гийн Charlotte Hornets, Milwaukee Bucks багуудын тоглолт 1 дугаар сарын 25-нд болох ийм хуваартай. За тэгээд солилцооны цонх 2 дугаар сарын 6-нд хаагдана. 2 дугаар сарын 15-наас 17-ны өдрүүдэд Чикаго хотод NBA-гийн бүх хотын тоглолт явагдана гэсэн ийм онцлог өдрүүд байна. За тэгээд удирдлийн тоглолтууд 4 дугаар сарын 16-нд дуусна. NBA-гийн плей-офф 4 дугаар сарын 19-ноос эхэлнэ. NBA-гийн финал маань энэ удаа харин 6 дугаар сарын 5-наас эхэлж за өмнөхөөсөө бол нэг 5-6 хоногоор хойшилж байгаа ийм хуваартай харагдана лээ. За удирдал эхлэхийн өмнө тэгээд бусад онцлог зүйлүүд гэхээр саяны өнгөрсөн энэ 2019 оны 100 бол лигийн түүхэнд бас ховорхон тохиолддог нэг ийм 100 болж өнгөрлөө. Яагаад тэгэхээр маш олон суперод тоглогчид багаа сольсон. За тэр дундаа суперодуудыг хооронд нь сольсон ийм тохиолдлууд нэлээд гарлаа. За дээрэс нь лигийн хүчний тэнцвэрт өөрчлөлт үзүүлж чадхаар хэмжээний тим суперод тоглогчид бүсээ солилоо, багаа солилоо гэд маш олон том өөрчлөлтүүд болсон байгаа. Тэгээд эдгээр өөрчлөлтүүдээс би өөрийн хувьд онцолж байгаа нэг хэдэн өөрчлөлтүүдийг бас ярих гэж бодлоо л доо. Тэгээд хамгийн ихний өөрчлөлт маань сүүлийн 5 жил NBA-гийн финалд дараалан шалгарч 3 удаа авраг авсан Golden State Warriors багтай холбоотой нэг ийм өөрчлөлт байлаа. За Kevin Durant багаа солиод Brooklyn Nets баг руу явсан бол Brooklyn Nets багаас харин D'Angelo Russell-ыг sign in trade буюу гэрээ хийгээд Golden State Warriors баг руу наймалцсан ийм 8 болсон байгаа. Тэгээд Golden State Warriors багийн эрх удирдлийн амжилт D'Angelo Russell-аас мэдээ шууд хамааралтай Klay Thompson гэмтэлтэй байх учраас за 3 дугаар сарын сүүлд 4 дугаар сарын ихэнх хүртэл тоглох боломжгүй гэсэн нэг ийм урьдчилсан мэдээтэй байгаа. Тэгээд Golden State Warriors багийг өнгөрсөн удирдлийн дундуур би өөрийнхөө нэвтрүүлгээр бас ярьжсэн. Golden State Warriors-ийн уналтын жил нь энэ байх уу, энэ багийн супер бүрэлдэхүүн задрах уу гэд яг л төсөөлж исэн ёсоор задарлаа. Задраад авраг авсан ч аав гэж задрах болов гэж бодож исэн. Ингээ задраад одоогийн байдлаар Kevin Durant явцсан ч гэсэн багийн үндсэн 3 гол тоглогч болох Draymond Green, Klay Thompson, Stephen Curry 3 багтаа бол үлдсэн байгаа. Тэгээд энэ 3 тоглогч дээр D'Angelo Russell нэмэгдээд бусад үүргийн тоглогчид нэмэгдээд Golden State Warriors багийн эрх удирдалд ямар ч амжилт үзүүлэх болоо гэдэг энэ бол сонирхол татж байна. Тэгээд зөвөр миний харж байгаагаар бол Golden State Warriors баг ер нь бол энэ 5 жил дараалал финалтсын дараа бол амжилт баг зэрэг унах нь тодорхой байсан. Тэгээд эрх удирдалд бол тэдний үед финал төрнө гэдэг бол бас нэлээд хүчин одоо сорьсон ийм асуудал байх болов. За зөвөр удирдлийн амжилтын хувьд бол нэг 45 хожилд Golden State Warriors баг хүрэх боломжтой. Warriors-ийн хувьд сүүлийн 5 жил дараалал финалд хүрсэн учраас тэдний хувьд уналт гэдгийг нь юугаар хэмжих вэ гэхээр финалд хүрсэн үү үгүй юу гэдгээр нь л хэмжинэ. Тийм учраас удирдалтаа 45 за магадгүй 50 руу нэлээд өгөх бах ийм хожил аваад плей-офф шалгарсан ч гэсэн плей-оффт аврагын төлөө өрсөлдөх боломжгүй болвол тэр бол бүтлгүй удирдал гэж Warriors-ийн хувьд бол үзэх ёстой болов. За Golden State Warriors-ийн хувьд Stephen Curry MVP авч ирсэн тэр жилүүдийн хэмжээнд тоглож иж багийнх нь амжилт түүнээс бүрэн шалтгаална гэсэн ийм хүлээлт олон сагс сонирхчид байгаа нь бол нууц биш. За дараагийн нэг хамгийн том өөрчлөлт хийсэн багуудын нэг бол Los Angeles Clippers баг. За Clippers-ийн хувьд өнгөрсөн удирдлийн бүрэлдэхүүн дээр нэмээд 2 супер од тоглогч авчирчлаа. Энэ бол мэдээж Kawhi Leonard, Paul George 2. За хоёулаа бүх хамгаалтын 1-2 дугаар багт нэрлэгдсэн. За дээрэс нь өөрсдийн карьерийн хувьд хамгийн шилдэг удирлаа үзүүлсэн. Аль нь MVP-ийн санал асуулгад эхний 5-д нэрлэгдсэн гэдэг энэ эд үедээ тоглож байгаа 2 тоглогч ингээд энэ гоё бүрэлдэхүүнд байгаа Clippers-тээр нэгдэж гин гэдэг бол Clippers-ийг шууд аврагын төлөө өрсөлдөх хэмжээний баг болгочлоо. Дээрэс нь энэ багийн
дасгалжуулагч Doc Rivers гэж туршлагатай дасгалжуулагч байна. Тэгээд би бол Clippers-ийг эх хөлрөлд лигд хожлороо тэргүүлэх төдийгөө NBA-гийн финалд гарах магадлал хамгийн өндөр багуудын нэгэ гэж ингэж онцолж байна. Тэгээд энэ хоёр тоглогчоос гадна багийн бүрэлдэхүүнд байгаа бусад тоглогчид нь өнгөрсөн үеэрл яаж тоглолоо, плей-офф бид нэр Warriors эсрэг хүч дутсан ч гэсэн тоглолтууд нь ямар гоё өрсөлдөөнтэй байлаа гэд Clippers-ийг бол онцлох зүйл маш их байна. За Clippers-ийн араас нэг онцлог баг бол Houston Rockets. За Russell Westbrook, James Harden хоёр буцаад нийлсэн. Chris Paul-ыг явуулаад оронд нь Westbrook-ыг авчирсан. Энэ 8 бас нэлээд дуйлантай 8 боллоо. Тэгээд энэ хоёр тоглогчдоор яг түрүүний ярьсан Kawhi PG хоёртой яг л адилхан эд үедээ явж байгаа. За MVP-гийн хувьд хоёулаа жил дараалаад MVP болцсон ийм хоёр тоглогч ингээ эд үедээ нийлж байгаа нь бол Houston Rockets-ийг бас тэр хэмжээний аюултай баг болгож байна. Тэгээд хоёр тоглогчийн тоглолтын онцлогийн хувьд бол Westbrook transition тоглохонд бол хамгийн аюултай зогсоохын аргагүй, ур чадвар хамгийн сайн, атлетик чанарын хувьд бол үнэхээр лигийн хамгийн шилдэг холбогчдын нэг гэж яригдахаар ийм хэмжээний тоглогч. За өөлөх юм бол жоохон IQ муута зарим үед гаргаж байгаа шийдвэрүүд нь бас тэмч зүв байгааг өнгөрсөн жилүүдэд. За харин James Harden-ийн хувьд бол нэг эсрэг нэг тоглолтоор яхаа аргагүй лигийн хамгийн шилдэг тоглогч өнгөрсөн үеэрл лигийн сүүлийн 30 гаруй жилийн түүхэнд хамгийн үр дүнтэй оноо авалттай ийм удирлыг үзүүллээ шүү дээ. Өөрөө оноосоо авахаас гадна оновчтой дамжуулт өгж байгаа тэр тоогоор лиг тэргүүлсэн. За тэрний өмнөх жилд Westbrook нь оновчтой дамжуултаараа тэргүүлсэн гэдэг энэ хоёр тоглогчийн ур чадвартай бол үнэндээ маргалдах юм байхгүй. Тэгээд ийм эд үедээ явж байгаа хоёр шилдэг тоглогчийг нэг багт авчирчин гэдэг бол үнэхээр аюултай. Энэ хоёр бол маш том аюулт харж чадна. Дээрээс нь Houston-ы бүрэлдэхүүн бас том боломжийн. Тэгээд би бол Houston Rockets багийг эх хөлрөлд энэ ирж байгаа шинэ хөлрөлд аврагын төлөө бас гол өрсөлдөөнд яригдах багуудын нэг байж чадна гэдэгт бол итгэлтэй байна. За тэдний хувьд плей-оффын боломж бол бүсийн финалд хүрэх боломжтой. Ер нь Clippers Houston хоёрын аль нэг нь бүсэд төлөвлөлөө финалд гараад ирэхэд гайх зүйлгүй болоо гэж ингэж бодож байна. За өрөнд бүсийн бас нэг том өөрчлөлт хийсэн багуудын нэг бол Los Angeles-ийн өөр нэгэн баг Lakers. За энэ цаг үеийн хамгийн шилдэг түүний тоглогчтой нэг Anthony Davis-ыг ямар ч байсан эцэст нь авлаа. За Anthony Davis өөрөө багасаа явах хүсэлтэд гаргаад ингээд бөө юм болж эцэст нь ямар ч байсан 8 бол явагдсан байгаа. Тэгээ Lakers, New Orleans Pelicans, Washington Wizards гэсэн багуудын хооронд 8 явагдсан. Тэгээ өнгөрсөн үеэрд Anthony Davis 56 тоглолтод тоглохдоо өөрийнхөө карьерийн хувьд бол хамгийн үр дүнтэй статистик үзүүлэлтүүдийн хувьд бол хамгийн чанартай удирлаа үзүүлсэн байгаа. Тэгээд Los Angeles-д ирээд LeBron James-тэй хамт тоглоно. Pelicans-д байсан бүрэлдэхүүн ямар вэ? Одоо LeBron-той зөв тоглохоор Anthony Davis-ийн ачаалалж багсан. За дээрээс нь илүү одоо тоглолтын дүр нөлөөгөө үзүүлэх боломж нь гарна гэхээр Anthony Davis, LeBron хоёрын хувьд бол Lakers бас л гоё бүрэлдэхүүнтэй болцсон. Гэхдээ яг энэ улирал эхлэх гэж байгаа яг энэ цаг мөчид Lakers-ийн цаасан дээр байгаа бүрэлдэхүүнийг харах юм бол би хувьдаа Clippers, Houston Rockets хоёроос бол арай дутуу гэж харж байна. Тэгээд магадгүй улирлын дундуур дахиад өөрчлөлтүүд мэдээж багууд хийн. За улирлын дундуур 8-ны цон хаагдахаас өмнө ерөө бас дахиад нэг од хэмжээний тоглогч авчирч чадах юм бол Lakers тэр хэмжээгээр аврагын төлөө хамгийн одоо аюултай өрсөлдөг ийм багуудын нэг болчих болов. За тэгээд Lakers-д тоглож байгаа тоглогчдын хувьд LeBron James зөвхөн сагсаа тоглохоос гадна Hollywood-д очиж Los Angeles-д өөрийнхөө тэр шоу бизнес хийж байгаа, бизнесийн уулзалтууд, тэр ажлууд, янз бүрийн төслүүд явж байгаа. Энэ бүхний тэр уулзалт хэлэлцээр янз бүрийн юм сагс тоглохын хажуугаар хийж байгаа. Энэ бүх ажлаасаа авах ачаалал гэн ийм зүйлүүд бас яригдах гэдэг л да. Тэгээд Lakers-ийн хувьд бол плей-оффт бол мэдээж гарна, ойлгомжтой. За харин плей-оффт гараад тэдний амжилт ямар байх вэ гэдг нь энэ хоёр тоглогчийн тэр дундаа LeBron James-ийн авсан ачааллаас маш их юм шалтгаална гэж ингэж л харагдаж байна. Тэгээд хэдий Lakers яг одоогор сайн бүрэлдэхүүнтэй байгаа ч гэсэн Houston Clippers хоёрын хувьд бол хараахан төгсөж очих болоогүй байна гэж би хувьдаа ингэж л харж байна. Тэгээд магадгүй улирал дундуур хийх солилцоонууд багийг бас өөрчлөх боломжтой болов. За ингээд өрөнд бүсийн нэг онцлог 3 багийн хувьд бол ийм байна. За тэгээд орон төс рүү ороход орон төсд хамгийн ихний гоё өөрчлөлтийг хийсэн баг бол миний хувьд Philadelphia 76 баг байгаад байгаа. За Philly өнгөрсөн жилийн бүрэлдэхүүнээс Jimmy Butler явсан. Miami руу явуулаад оронд нь Josh Richardson-ыг авчирсан. Richardson бол бас оноо авалтанд нэмэр болж чадгаар ийм тоглож болчихж байгаа. Тэгээд Philly-гийн хийсэн хамгийн гол юм нь Al Horford-ыг авч чадсан байгаа Boston-оос. За Horford Boston-тоогоо гэрээгээ сонгохгүй ингээд бүс дотроо тэр дундаа бүр дивизион дотроо ингээд мөнхийн өрсөлдөгчд нь яваад ирчихсэн байгаа. Тэгээд би Al Horford-ыг тоглогчийн хувьд бол маш үнэлдэг. Яа тэгэхээр зөвхөн оноо авах гэж тоглолдог биш. Талбай дээр хийж болох бүх юм хийж багийн тоглолтыг тэнцвэржүүлж идэг, хамгаалж чаддаг, дамжуулалт өгдөг, самраас бөмбөг аавн, заслаа маш сайн тавина гэд
дээрээс нь шидэлттэй болсон Хорфордын багт үзүүлэх нөлөө бол маш өндөр байна гэж ингэж харж байгаа. Тэгээд Эмбид Хорфорд хоёулаа самбар дор зогсож байхад дорн төсөд энэ хоёр самбарын тоглогчтой багийн эсрэг өрсөлдөө үзүүлэх баг бол ер нь ховоршин. Өнгөрсөн жилийн Торонтод Ибака, Маркасол хоёр байсны хэмжээнд баг тэр хоёроос ч илүү үнэлэгдэх ёстой ийм хоёр тоглогч болж байна. Тэгэхээр би бол дорн төсөд хамгийн том өөрчлөлтийг хийгээд өнгөрсөн жилийн амжилтаа хамгийн ихээр ахиулж чадах баг бол Филадельфи 76-г NBA-гийн финалд хүрэх боломжтой ийм болчихж байгаа. За тэгвэл Филитэй энэ бүсийн аврагын төлөө өрсөлдөх магадгүй бүсээ төлөөлж финалд гарах энэ эрхийн төлөө тоглох хамгийн боломжтой баг бол Milwaukee Bucks болчиход байна. За Milwaukee Bucks мэдээж өнгөрсөн улирлын MVP Giannis байна. За дээрээс нь Kyle Korver гэж туршлагатай шидэгч ирлээ. За Brook Lopez, Robin Lopez гэсэн хоёр ихэр ах дүүсийг нийлүүлж чадлаа. Chris Middleton том гэрээгээ авчихсан хоёр дахь улирлын эхлэж гин гээд одоо яг Milwaukee-гийн хувьд дараагийн шатандаа гарах энэ цаг үеийн юу н ирцэн болов гэж ингэж харагдаж байна. Тэгээд би бол Milwaukee-г бүсээ хождоор тэргүүлэх магадлал өндөртэй. За тэгээд бүсийнхаа финалд Philadelphia-тэй таарах болов гэж ингэж л харж байна. Тэгээд Philadelphia, Milwaukee гэсэн хоёр баг дорн төсөд бол одоо хамгийн дээгүүр тоглох хоёр баг нь. За бусад багуудын хувьд бол харах энэ хоёрын хэмжээнд хүрэх ийм өөрчлөлт хийсэн багууд байхгүй. Зөвхөн яг Brooklyn Nets баг бол Durant-ыг авснараа, Kyrie-ыг авснараа хамгийн том өөрчлөлтийг хийж чадсан ч гэсэн Durant ирэх үлрэл тоглох боломжгүй учраас Brooklyn-ыг бид нар энэ үлрэлдээ яриад яах вэ? Гэхдээ Kyrie, KD хоёрын нийлсэн энэ өөрчлөлт бол Brooklyn-ыг бас лигийн хамгийн шилдэг багуудын нэг 90 сар бол хоёулаа тоглоод эхлэхээр болгочих бололцоотой ийм том өөрчлөлт болсон. За харин сүүлийн хэдэн жил бидний их хүлээлттэй байсан нэг баг байгаа даа шүү. Boston Celtics баг. За Boston-ийн ийсэн өөрчлөлтөнд бол би нэг төдийлө итгэхгүй л байна. Яа тэгэхээр авраг аваад үтцсэн багийн одоо тоглолтыг ахлаад аваад явчих чадвартай Kyrie Irving байгаад өөрчилж чадаагүй шүү дээ. За тэгээд хувь тоглогчдын залуу ахмад тоглогчдын хоорондын үл ойлголцол энэ төр янз бүрийн юмнууд байсан баг. Одоо тэгээд Kemba Walker хүрээд ирсэн. Тэгээд Kemba-гийн хувьд би Kemba-г Kyrie-гаас илүү найруулагч байна гэж бодохгүй л байна. Багийг ахлаад аваад явчихна. Kemba маань зүгээр яг тоглогчийн хувьд юу гэж хардаг гэхээр илүү их оноо авах чиглэлийн scoring guard шүү дээ. Оноо авах чиглэлийн. Тэрнээс тоглолт найруулад ингээд тоглолцсон нь ер нь санахгүй байгаа тийм. Оноо авалтаар л ер нь таныг өнгөрсөн өдрөд ялангуяа өөрийнхөө замлын хамгийн өндөр оноог дунжилж Шарлот Хорнц багт одоо байгаа бүхнээ өгсөн ч хизээч сайн бүрэлдэхүүнтэй байж чадаагүй. Тэгэхээр Бостонд бол Шарлоттоос нь илүү бүрэлдэхүүн байгаа учраас амжилт гаргаж магадгүй гэсэн хүлээлт байгаа бах. Гэхдээ би Бостны хувьд бол энэ жил хараахан тийм өндөр амжилттай байна гэж хувьдаа бол бодохгүй байна. За дээрэс нь Al Horford-ыг алдаад Enes Kanter-ыг аваад ирсэн. Enes Kanter яаж хамгийн сайнараа тоглосон Horford-ийн хэмжээнд бол хараахан өрөхгүй ийм л тоглогчтэй. Тэгэхээр Бостны хувьд бол хийсэн солилцоонууд нь өнгөрч жилээсээ сайжирсан гэсээ илүү муутцсан гэж ингэж харж байгаа учраас Бостны эрх улирлд бол өнгөрсөн хоёр улирал шиг Бостноос нэг тийм том хүлээлт бол надад байхгүй байна. Гэхдээ яг хэрвээ надтай адилхан ийм бодолтой олон одоо хүмүүс байгаа бол Бостон харин хүмүүсийн анхаарлын гадуур жинхэнэ өөрсдийнхөө үнэн одоо тоглолтын хэв маягийг болоод ингээ явчууд бас амжилт гаргахыг үүсэхгүй. Тэгээд ер нь яг спорт бол гэмтэл бэртэл салшгүй дагж идэг. Тэр дундаа урт удаан удирдалтай NBA-гийн хувьд бол гэмтэл бэртэл яхаа аргагүй энэ лигийн салшгүй нэг хэсэг болцсон хамгийн ихээр нөлөөлдөг зүйл нь болцсон. Тэгээд эрх улиралд аль баг нь азтай байж гэмтэл бэртлээс хол байж чадсан тэр баг л авраг болно гэдэг нь бол тодорхой. Энийг өнгөрсөн улирлын Торонто Raptors баг бүрэн утгаар нь харууллаа шүү дээ. Golden State Warriors Kevin Durant-ыг гэмтэлд алдлаа. Араас нь Klay Thompson-ыг гэмтэлд алдаад ингээ эцэст нь Торонто өөрсдийнхөө олцсон боломжийг бүрэн ашиглаад авраг болж чадсан. Тэгэхээр NBA угаасаа ийм лиг байсан. Энэ лигийн авраг баг нь тухайн жилдээ гэмтэл бэртлээс хол байж чадаж азтай байсан гэмтэл бэртлээс одоо нүүр буруулж чадсан ийм багууд нь авраг болдог. Ийм лиг энэ бол аль хэдийн батлагдсан зүйл. Тэгэхээр энэ улирлын хувьд ч гэсэн ялгаагүй гэмтэл бэртлээс улирлын нөхцөлд хол байж чадсан, азтай одтой байж чадсан тэр баг нь л хийгдээ авраг болох магадaltaй гэдэг нь бол тодорхой юм аа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Jersey Zone. За нэвтрүүлгийнхаа шинэ удирлын эхний дугаарын төгсгөлд би эрх улирлд 2 бүсээс бүсэдээ төлөөлөөд финалд гарч ирэх магадaltaй багуудын талаар өөрсдийнхөө таамагийг өгье. Түрүүн би яриандаа ер нь бол цогц дурдаа явцсан. Хэрвээ анзаарсан бол бас сонсцсон байж магадгүй. Зүгээр өрөнд бүсийн хувьд бол би финалд өрөнд бүсийн финалд шалгарах магадлал
хамгийн өндөр хоёр баг нь Houston Rockets болоод Clippers гэж онцолж байна. Тэр дундаа Clippers финал тоглох магадлал арай илүү. За харин дорнод бүсийн үед бол Milwaukee Bucks, Philadelphia 76 гэсэн хоёр багийн аль нэг нь бүсээ төлөөлөл финалд гарч ирэх болов. За хэрвээ одоо би өөрөө бооцоо тавина гэх юм бол энэ хоёр багийн удирдлагын төгсөл Philly гэмтэл бэрхтэлгүй, Milwaukee бэрхтэл гэмтэлгүй ингэ байж байвал би бол Philadelphia-д мөнгөө тавина гэж ингэж бодож байна. Тэгээд Clippers, Philadelphia 76 гэсэн хоёр багийн финалыг үзэх магадлал бидэрт өндөр болов гэж ингэж бодож байна. За тэгээд эх удирдлагын үед мэдээж удирдлагын онцлог шагналтнууд, удирдлагын шилдэг шин тоглогч, оны шилдэг хамгаалан тоглогч, за тэгээд оны шилдэг дасгалжуулагч, удирдлагын MVP гээд маш олон шагналуудын эддийг бас хин байх болоо гэж бид нэр удирдал болгоны өмнө төсөөлөн боддог. Тэгээд би зүгээр энэ жилийн үед Los Angeles Lakers баг нэг бүстэй эхний 3 байрт бичигдэж чадах юм бол Anthony Davis-ийг MVP-ийн төлөө өрсөлдөх магадлал өндөртэй байх болоо гэж ингэж удирдлагын өмнө харж байгаа. Тэгээд LeBron James-ийн хувьд би сүүлийн 2 удирдал ер нь MVP болчих واخа, нэг карьерийн 5 дахь MVP-г авчих واخ гэж удирдал болгоны өмнө сүүлийн 2 жил өндөр хүлээлттэй байсан боловч харамсалтай тийм болоогүй. За одоо харин Anthony Davis-д яагаад ийм боломж гарч ирж байгаа нөхөр нэгдүгээр багаас олсон LeBron James-тэй тоглоно. LeBron-оос маш их ачаал авна. Тэгэхээр Lakers-ийн амжилт гол зүйлүүд нь бүгдээрээ Anthony Davis-тэй холбогдох магадлал өндөртэй. Дээрээс нь Los Angeles-ийн том зах зээл Anthony Davis-ийг MVP-гийн санал авахд бол хамгийн ихээр нөлөөлөх болов гэж ингэж л харж байна. Тэгээд бусад шагналтнуудын хувьд оны шилдэг хамгаалан тоглогч бол Rudy Gobert авах ёстой шагнал байх. За оны шилдэг rookie бол одоо Zion Williamson тасаргаа авах болов гэсэн ийм хүлээлт байна. За өнгөрсөн жил ч гэсэн Luka Doncic авчих болов гэж хүлээжсэн. Тэр ёсоор болсон. Тэгээд Zion Williamson аль хэдийн лигд орж ирээд pre-season-ийн тоглолтуудад тоглож байгаа мөртлөө өөрийг нь одоо тойрон үрээсэн маш том хүлээлтийг үүсгэжлээ шүү дээ. Тэгээд хамгийн сүүл лигд ингэж өндөр хүлээлттэй орж ирээ тэр хүлээлтэндээ хүрж исэн тоглогч бол 2003 оны LeBron James. Тэгээд 16 жилийн дараа Zion Williamson гэж энэ мундаг шинэ тоглогч орж ирж байна. New Orleans Pelicans багийн тоглолт бол үнэхээр үзүүштэй байна. Lakers-тэй хийсэн 8-аар Lonzo Ball, Brandon Ingram олон гоё залуучууд очсон. Pelicans-ийн бүрэлдэхүүн гоё байгаа. Дээрээс нь ингээд хамгийн одоо хүлээлттэй rookie тоглогч ирж гин гэдэг маань ирэх үйлрэлд та бид New Orleans Pelicans багийн тоглолтыг маш их анхаарч үзэх ёстой ийм багуудын нэг болцсон шүү гэдгийг энд онцлмоор байна. За удирдлагын төгсөлд плей-оффт гарах багуудын тоонд би өөрийн дэмждэг Chicago Bulls багийг плей-оффын таамагт оруулмаар байгаад байгаа. Яг тэгэхээр манай Chicago Bulls багийн хувьд бол сүүлийн хэдэн жил драфтаас бас тийм зөв сонголтуудаа хийж чадаагүй. Дээрээс нь багийн дасгалжуулагч солигдсон. Ингээд маш олон юмнуудыг тууллаа л да. Ингэж явж байгаад бид нар нэг сүүлийн 2 драфтаас бол ер нь гайгүй боломжийн тоглогчид сонгоод авсан. 3 драфтаас хамгийн сүүлд Bulls баг маань ингэж драфтаас боломжийн сонголт хийжсэн жилүүд нь яг 10 жилийн өмнө яригдана. 2007, 2008, 2009 оны драфтуудаас тун айтайхан сонголтууд хийгээд тэдгээр тоглогчид нь дараагийн нэг 5-6 жил хамтдаа яг багийн гол цөм болоод тоглож исэн. Joakim Noah, Taj Gibson, Derrick Rose гээд яг эдгээр тоглогчид чиг драфтуудаас авсан сонголтууд нь чанартай сонголтууд байгаад яг энэ багтаа гоё тоглож чадгаар хэд хэдэн тоглогчид авчлаа гэж харж байна. Тэгээд Lauri Markkanen яг одоо орчин цагийн сагсан бөмбөг тохирсон шийдэлтэй өндөр самрын тоглогч байна. Wendell Carter Jr-гийн хамгаалт сайтай өсөж байгаа самрын тоглогч байна. Zach LaVine ирэх үйлрэлд бүх хотын тоглолтод сонгогдох бах. Bulls Chicago Hot бүх хотын тоглолтыг зохион байгуулна. Хоттоо болж байгаа бүх хотын тоглолтод бага төлөөлөлд орох магадлал Zach LaVine-д өндөр байгаа. Дээрээс нь энэ жилийн драфтаас авсан Kobe White гэх залуу ингээд Bulls-ийн ирээдүйг бол би гоё харж байна. Тэгээд плей-оффт нэг 7-8 дугаар байрны аль нэгээр орчих болов гэж ингэж найдаж байгаа. Тэгээд сүүлийн хэдэн жил Bulls-ийн сагсыг ингэж одоо анхаарч хүлээлттэйгээр удирдлыг эхлүүлж ийсэнгөө. За удирдал эхлэх юм. За энэ жилчтэй нэг таарахын байх байлгүй дээ гэсэн. Тэгэл яг тэр хэмжээгээр яваад исэн бол одоо нэг Bulls-аас фэний хувьд нэг бодтой плей-оффын амжилт хүлээж болохоор болчлоо. Ингээд баг маань ч гэсэн урмын маань хуулахгүй байгаасаа гэж маш ихээр найдаж байгаа. Тэгээд NBA-гийн шинэ улирал маань 10 дугаар сарын 23-нд буюу эх 7 хоногийн 5 гарагт эхэлнэ. Тэгэхээр эх 7 хоногийн пүрэв гарагт нэвтрүүлгийн маань 2 дугаар та бүхэнд хүрнэ. Тэр цаг үед бид нар улирлын эхний 2 өдрийн тоглолтуудаа үзсэн байх нь. Тэгэхээр үзэгч таны дэмждэг баг, дэмждэг тоглогч бүхэн гэмтэл бэрхлээс хол байгаасаа бид нар гэмтэл бэрхэл багтаа бас нэгэн сонирхолтой удирдлыг үзээсэй гэж ингэж хүсэж байна. Ингээд Төмөрөөгийн Шоу нэвтрүүлгийг үзэж та бүхэн 7 хоногийн пүрэв гараг бүрийн 21 цагаас та бүхэн хүлээн авч үзээрэй. Эх 7 хоногийн пүрэв гарагт 21 цагт уулзлаа. Түр баяртай.